Сайн байцгаана уу эрх мөндөд үзэгчтэй. Ийгл 22 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаартаа бид Кюшгийн технологийн институтын төгсөгч тийм доктор хамгаалсан мөн инженерчлийн чиглэлээр ажилладаг Монгол Улсын их сургуулийн нано хиймэл дагуул хөгжүүлэлтийн лабораторийн эрхлэгч Д.Эрдэнэбаатарыг одоо ураад байна. Тэгээ бидний урилга хүлээж авч ирсэнд баярлалаа. За таныг урьдсан шалтгаан гэх юм бол одоо та бол энэ мазайлаа хиймэл дагуулын одоо хөгжүүлэлтийн инженерчлийн багт орж ажилласан. Ер нь энэ хиймэл дагуул маань одоо хөөрөөд 2 гаруй жил хугацаа болчлоо. Энэ төслийн үр дүнг нэг хуваалцаач, үр дүнтэй болж чадв уу, юу болов? За баярлалаа. Ер нь одоо яг 2017 оны 7 сарын 7-нд яг анх задгаа сансарт гарч үргээ гүйцэтгэж эхэлсэн. Тэгээ анхны сигналыг бол 7 сарын 9-нд авч ирсэн. Тэгээд ер нь Монгол хүний гараар бүтээсэн одоо систем энэ сансрын хүнд хэцүү орчинд хамгийн хэцүү системд орон сансрын технологи бол ингээ ажиллаад ингээд 2 жил шахам ингээ ажилласныг бол баталж харуулсан. Ингээд энийг болдгийм байна, хийж болдгийм байна гэдгийг бол харуулсан. Гэхдээ яг бид нар бол Япон улсын технологиг ашиглаж тэдний тоног төхөөрөмжийг ашиглаж тэднээс суралцсангаа өөрсдөө хийсэн. За тэгээд төслийн яг энэ хиймэл дагуул бол ажилдаг гэдгийг харуулсан. Нөгөө талаар бас энэ төслийн нэг том үр дүн нь бол ер нь энэ сансрын инженерчлийн чиглэлийн анхны боловсон хүчнүүдийг яг ингэж бодтойгоор бэлдэж авсан ихний алхам болсон. Тэгээ энэ дээр бол ганцхан хүн биш ер нь 3-5 инженерийг бол ингээд Японд ингэж бэлтгэсэн байгаа. Тэгээд одоо тэрнээс бол яг мазалаа амьд дагуул дээр ажилласан 3 инженер Монголдо эзэний хүрээд ирчихсэн. За тэгээд одоо дараагийнхаа ажлуудад ороод ингээд явж байна. За ингээд энэ боловсон хүчин болоос миний бодлоор энэ төслийн нэг том нэлээд том үр дүн. Яг төслийн өөрийнх нь үр дүнг ер нь дүгнсэн байгаа юу? Ямархуу үр дүн. Тэгээ одоо бол яг хиймэл дагуул маань одоо ч гэсэн сансарт ажиллаж байгаа. Одоо бол нэг анх 400 км-ийн өндөрт яг задгаа сансарт гарснаас хойш одоо сая уржигдрын байдлаар бол 250 орчим километрт ингээд буугаад ирчихсэн байж байгаа. Буугаад гэдэг нь яг та ингээд нэг баг-багаар доошлсоор байгаад ингээд өндөр нь доошлсоор байгаад 250 км болоод тэр чигээрээ доошлсоор байгаад задгаа сансар руу ороод ингээд шатаа талаар ямар мэдээлэл цацгав? Ер нь бол сансрын орчны мэдээллийг цацж байгаа. Тэр тухайн орчинд тухайн орчны температур, тухайн орчны цацрагийн байдал, тэгээ өөрийнх нь ерөнхийдөө системийнхаа бүрэн бүтэн байдал ажиллаж байгаа байдал, тэгээд цахилгаан болон эрчим хүчний байдал гэх мэтчлэн энэ ерөнхий телеметри мэдээлэл гэж хэлдэг энийгээ цацаад ажиллаад явж байгаа. Тэгээ одоо яг Монгол Улсын их сургуулийн номын сангийн дээр байрладаг газрын станцаас шууд удирдаад мэдээлэл хүлээж аваад ажиллаад байж байгаа. Тэгээ удахгүй ер нь бол нэг сар хүрэхгүй дээ. Ер нь хагас сар хүрэхгүй яхах хугацааны дараа ингээд мазалаа хиймэл дагуул маань өөргөө гүйцэтгээд ингээд дуусна да. Тэр үед л ингээд ерөнхийд нэгтгэн дүгнээд нэг манайч одоо 1981 онд анхны хүний сансарт нисгсэн. Одоо сая бол 2 дахь сансрын манай нэг төсөл боллоо шүү дээ. Ер нь биднээс одоо ингээд Улаанбаатар хотын ч гэдэг юм уу утаагаа чийж чадаагүй ч одоо ингээд сансар гээл ингээд яваад байдаг. Энэ ер нь ямар ч хэрэг юм бэ? Биднээс өөрсдөө амьдралын асуудлыг шийдэггүй ч огторгон юм дээр ингээд оролцоод яваадах нь манайд ажил хөдөлтөө юм уу? Тий, ер нь бол яг технологи өөрөө л хүннээс яг хүн хөгжүүлж байгаа ч гэсэндээ хүн төрлөختний байгаа байдлаас хамаарахгүйгээр ингээд цаашаа бол ингээд хөгжөөд яваад. Нэгсэндээ бол бид нэр тэрийг ялангуяа одоо жижиг улсууд ч гэдэг юм уу тий зогсоожулж чадахгүй. Тэгэхээр энэ технологийн хөгжил нь өөрөө хүний амьдралын хэв маягийг л ингээд дээшлүүлэх зарчмаар явагдаж байгаа. Одоо жишээ нь бидний эргэн тойрны амьдралд ч гэсэндээ машин, робот, тог цахилгаангүйгээр төсөөлхийн аргагүй болчлоо шүү дээ тий. Энэ амьдралын хэв маяг тэр чигээр өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ хэв маягийг өөрчлөх асуудлыг бол хийгээд байгаа хүмүүс нь бол одоо тэр яг инженерүүд боловсон хүчнүүд байж байгаа. Биднэрт тулгарч байгаа асуудлыг одоо монголчуудад тулгарч байгаа энэ яг зөвхөн бидний өөрсдийн онцлогтой өөрсдийн үүсгэж байгаа асуудал жишээлх юм бол утаа тий. Энийг бол бид нэр өөрсдөө энэ дотоодынхоо инженерүүдийн хүчээр л шийдвэрлэж чадна. Гэхдээ бол яг энэ дан ганц инженерчлийн асуудал биш, эдийн засаг болон боловсрал гэх мэтчлэн одоо дэд бүтц маш их юмтай холбоотой. Гэхдээ хамгийн гол яг тэрийг хийх хүмүүс нь бол инженерүүд. Гэтэл энэ боловсон хүчнийг яаж бэлтгэх вэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Энэ боловсон хүчнийг бол бид нэр үнэхээр тэр асуудлыг давж хараад цогцоор нь харж чадах тэр мэрэгжилтнүүдийг бэлдэж энэ асуудлыг шийдвэрлэж чадна. Яг тэгэхээр энэ жишээ болгоод утаа ярьж байна те. Утааны асуудал гэхэд бол олон салбарын одоо нийлмэл асуудлаас үүсч гарч ирж байгаа учраас яг энэ системийг цогцоор нь хараад
энэ асуудлыг шийдвэрлэж чаддаг тийм инженер боловсон хүчнүүдийг бид нэр бэлтгэх шаардлагатай. За тэр утгаараа бол яг энэ Монгол Улсын их сургууль дээр яг энэ систем инженерчлэлийн чиглэлээр энэ боловсон хүчнийг бэлдээ. За тэгээ энэ үл өөрөө зөвхөн энэ утааны асуудалч биш, аж үйлдвэрийн салбартаа бол маш их одоо үр нөлөөтэй. Ягаад тэгэхээр хиймэл дагуул сансрын технологи бол өөрөө системүүдийн хаан гэж яригддаг. Энэ мэргэжлийг сурсан хүн бол аж үйлдвэрийн аль салбарт ороод ажиллах боломжтой. Өөрөөр хэлбэл одоо тэнд ингээ шийдэл боловсруулсан хүн бол одоо бидний өдөр тутмын амьдралын янз янзын технологийн шийдлийг боловсруулах чадвартай. Өөрөөр хэлбэл тэр тэнгэр дэх үр дүнгээс гэсэн газар дах үр дүн тэр хүний нөөцийн үр дүн гэдэг нь илүү чухал байна гэж үзэж байна те. Сүүлийн үед та нэгэнд аж үйлдвэрийн тухай дурдлаа тэгээд хүмүүс аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж яриад байна. Энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг нь яг юу юм бэ? Тэгээд биднээс ер нь тэрнээс хэр хол байна те. Яаж одоо тэр нь бэлтэх вэ? Яг нь ер нь бол хүний амьдрах хэв маяг, ажиллах хэв маяг, за худалдан авж байгаа санхүүгийн харилцаанд орж байгаа хэв маяг, тээврээр зорчиж байгаа хэв маяг зэрэгт бол ингээд өөрчлөлт ороод эхлэхээр аж үйлдвэрийн хувьсгал явагдаж байна гэж ерөнхийд нь үзэж байгаа. За яг нь ер нь хамгийн анхны 1-р аж үйлдвэрийн хувьсгалыг бол 18 дугаар зууны үед болсон гэж үзсэн. Тэр үед бол хүнд аж үйлдвэрүүд үүсч хөгжөөд хүмүүс маш ихээр хотод суурьшаад за тэгээд тэдний харилцаа, тэдний амьдралын асуудлыг шийдвэрлэхээр ингээд хөгжил өөрөө явагдаад аяндаа технологийн дээрээ дагаад хөгжөөд явчихж байгаа. За бид нар ч гэсэн ялгаагүй саяхнаас ингээд хотод суурьшаад ингээд хотод амьдарч байна. Энэ бол бас л нэг хэлбэр нь. За ажлын байрны одоо мэргэжлийн чиг хандлага ч гэсэн ялгаагүй нэгээд байгаа ч өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр яг энэ тухайн цаг үеийг энэ хэв маягийг өөрчлөж байгаа юмны цаана нь бол нэг суур технологи гэдэг ойлголт байна. Хамгийн анхны аж үйлдвэрийн хувьсгал бол жишээ нь механик технологи, уурын хөдөлгүүрийн ачаар ингэж үүсчихсэн бол дараагийн 2 дугаарх нь болохоор цахилгаан эрчим хүч бидний амьдралд орж ирснээр шинээр гарч ирээд 3 дугаар хувьсгал бол транзистор дээр үндэслэсэн компьютер програм хангамж интернет гарч ирээд 3 дугаар хувьсгал болоод бидний ажил мэргэжлийн чиг хандлага, цалин, мөнгөний одоо хэмжээ бүх юмыг өөрчилсөн. 4 дугаар хувьсгал тэгвэл юугаар ингэж хөтлөгдөж явах юм бэ? Ямар технологиор хөтлөгдөж явах юм бэ гэхээр энэ бол хиймэл оюун ухаан, их хөгжил. За тэгээд үүлэн тооцоолол гэх мэтчлэн энэ интернет болон яг энэ програм хангамжийн суурин дээр ингээд бий болж байгаа шинэ технологиудаар ингэж бий болгодог. Тэгэхээр энэ нь өөрөө эдийн засгийн бүтээмжийг нэмнэ бит одоо бүтээгдэхүүний бит бус үн цэнийг ч гэсэндээ хөшөөлө өсөж байгаа учраас бид нар энэ чиглэл рүү ажиллаж яж илүү их орлого, илүү их одоо үр ашигтай байна гэсэн үг. Одоо сүүлийн үед яриад байгаа чинь мэдлэгийн эдийн засаг гэдэг. Яг мэдлэгийн эдийн засаг аж үйлдвэрийн 4-р хувьсгал хоёр бол яг ингээд хооронд бол корреляцтай ингээд явж байгаа. Тэгэхээр манай улсын хувьд бол яг хоо давуу тал байгаа юм. Энэ аж үйлдвэрийн хувьсгалууд бол яг болоод эхлэх тэр шинэ технологиуд гарч ирэх үедээ хөгжсөн байна уу, хөгжөөг байна уу бүх улсуудад бол ерөнхийдөө адилхан боломж олно. Нэгсэндээ нэг гараан дээрээс эхлэх боломжтой болж байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нар 3 дугаар хувьсгалын дараа 4 дугаар хувьсгал руу орох байгаа энэ үед бол яг энэ 4 дугаар хувьсгал эхлээд явлаа гэхэд ижил гараанаас хоцрохгүй эхлэх л ёстой юм ерөөсөө. Тэгэхээр бол одоо энэ яг боловсон хүчнээ яаж бэлдэх вэ, хүмүүсээ яаж ийшээ хандуулах вэ гэдэг. Энэ аж үйлдвэрийн 4 дугаар хувьсгалын нэг том давуу тал энэ мэдлэгийн эдийн засгийн давуу тал нь юу гэхээр ажиллах хүч буюу одоо хүний тооноос бол төдийлөн хамаарахгүй болж эхэлж байгаа. Одоо эдийн засгийн үр ашиг бий болгох гэдэг. Манай ч одоо хүн нь одоо зах зээлийн хэмжээнд хүрэхгүй байна, хэцүү хүн амтай байна гэдэг ингээд нэг яриа байдаг шүү дээ. Тэрнээс хамаарал болчих. Тэрнээс хамаарал багтаа болно гэсэн үг. Яг тэгэхээр эдийн засгч өөрөө глобалчлагдчихж байгаа учраас бид нэр шууд тийм тоглогч болж ороод шинэ технологиор үр ашигаа бий болгоод явах боломжтой гэсэн ингээнээр байна шууд. Тий. Тэгэхээр биднээс энд ер нь яаж бэлтгэх юм? Ер нь одоо боловсролын салбартаа илүү энэ чиглэлийн хүмүүсийг бэлтгэх ёстой гэсэн үг. Тий, боловсролын салбар бол хамгийн сайн шинжлэгдэх ёстой. Уян хатан байх ёстой. Ягаад тэгэхээр энэ шинжилэл өөрөө цаг ирэх тусам энэ өөрчлөлтүүд, технологийн өөрчлөлтүүд асар их одоо нэг суур технологи нь олшроод ирэхээ хэрээр асар их инновацийн шинэ боломжууд гарч ирж байгаа байхгүй. Тэгээ энэ шинэ боломжууд гараад ирэхээ хэрээр дахиад өөр disruptive гэж одоо нэг оронгоор нэргүүлэх технологи гараад ирэх боломжтой болчихж байгаа. Тэгээ энэ шинэ технологи гарч ирж байгаа давтамж нь өөрөө улам ойртоод байгаа байхгүй. Тэгээ энэ бол нэг хүн нэг мэрэгжил эзэмшээд тэр мэрэгчлэрээ насан туршдаа амьдардаг байсан цаг үеийг одоо хаалх тийш хандаад. Тэгэхээр одоо энэ тохиолдолд яах вэ гэхээр боловсролын систем тийм орчинд ажиллаж амьдарч чадах боловсон хүчнийг зайлшгүй бэлдэх шаардлагатай. Тийм чадвартай болох хэрэгтэй. Тэгэхээр бол одоо хоцрохгүй байх хэрэгтэй л. Өөрөөр хэлбэл одоо бид бас боловсролын систем нэг хүн нэг мэрэгжил аваад гэдэг ойлголт хатуу ойлголтыг болоод
тэр хүн өөрөө одоо юу гэдэг мэрэгчлээ ингээд хурдурд өөрчлөх чадвартай байх ёстой гэсэн үг. Мэдээж хэрэг яг нэг мэрэгжил бол зөнхлөөд ингээд явна л да тэр тухайн хүний үндсэн. Гэхдээ тэр хүн бол өөрөө нийгэм дотор маш хөрвөх чадвартай уян хатан байх ёстой л гэсэн үг. Яг өнөөдөр жишээ нь одоо тренд болж байгаа ч юм уу тэр технологид зөвхөн найдаж суралцаад дараагийн технологид дээр тэр нь хөрвж чадахгүй болох аюул байна л гэж хэлж байгаа ерөнхийдөө бол. Одоо зүгээр хамгийн наазахын чинь зүгээр ажлын байран дээр ярихад хэдэн жилийн өмнө одоо ингээд бид нэр банкны салбар болгонд тейлрүүд гэдэг ингээд зөндөө олон хүн сууж байдаг байлаа тий. Бид нэр очрол зогсоод мөнгө төлдөг байсан бол өнөөдөр зүгээр нэг машин давж шигээл тэр бол робот яг тэр тейлер гэдэг ажлын байрыг булааж авч байгаа л нэг хэлбэр. Тэр ирээдүйд яг иймэрхүү өөрчлөлтүүд бол маш их явагдана л гэсэн. Тэгэхээр тэрийг тийм өөрчлөлтөд амьдрч чадах, тийм өөрчлөлтөд өрсөлдөж чадах тэр боловсон хүчин хүмүүсийг л бэлдэх шаардлагатай л. Одоо тэгэхээр ерөнхийдөө хиймэл өөрийнхөө хийчихэр амархан хийчихэр олон одоо мэрэгжил ажлын байрууд байгаа шүү дээ. Тэгэхээр бол одоо маш олон ажлын байр одоо эрсдэлд орж ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр мэрэгжлийг эзэмшсэн хүмүүс болж байгаа асуудалтай болох нь шүү дээ. Тэгэхээр одоо аль чиглэл нь илүү одоо төлөх үү одоо юу гэдэг ямар чиглэлийг өмтөх хүмүүс мэрэгжлийг эзэмших. Ер нь бол удаан хугацаанд тий. Яг нь инновац мэдлэг шингэсэн илүү мэдлэг дээр суурилсан бүтээгдэхүүнүүдийг харсан тийм л хүмүүс байх хэрэгтэй. Ер нь бол яг товчоор хэлэхэд бол юу гэж хэлэх вэ гэхээр инновацыг хийдэг байх хэрэгтэй. Инновац буюу шинийг эрэлхийлж бүтээлчээр шин санаа гаргаж ирээд ингээд бий болгодог байх хэрэгтэй. Тийм хүн. Хоёрдугаар тэрийг эдийн засгийн эргэлтэнд оруулаад мөнгө олгож чаддаг. Тийм хүмүүс. Энэ нь бол нэгсэндээ ингээд цогц ойлголт байх нь шүү дээ. Нэг нь шинийг одоо зохион бүтээлээ гэхэд нөгөөх нь тэрийг бизнес болгодог. Гэхдээ энэ чинь тус тустай харилцаагүйгээр ингээд энэ хүмүүс чинь бол тэрийг бий болгож чадахгүй. Тэгэхээр нөгөө одоо яг нөгөө soft skill гэж яриад байгаа шүү дээ. Нөгөө харилцааны чадвар EQ гэж зарим хүмүүс ярьж байна те. Энэ багаар ажиллах чадвар энэ төр гэдэг нь яг энэ тал дээр нь гараад ирж байгаа. Одоо бол дан ганц хүн хичнээн одоо мундаг өөрийгөө боловсруулж хөгжүүлэлээ гэхэд яг энэ өрсөлдөх чадвартай бүтээгдэхүүн гаргаад ингээд үр ашиг бий болгоод амжилтанд хүрэхэд бол хэцүү болсон. Заавал энэ салбарууд, энэ технологийн салбарууд, ялангуяа өндөр технологийн салбарууд бол институцийн бүтцэд орох шаардлагатай. Хиймэл оюун ухааны институт байх хэрэгтэй. За яг ингээд өгөгдөл боловсруулах дата аналистийн институт байх хэрэгтэй. За энэ өндөр технологи, биотехнологи, сансрын технологи, за нано технологи, кибер технологи гэдэг энэ технологиуд бүгдээрээ тус тустай ингээд яг юм бизнестэйгээ холбоотой, их сургууль буюу боловсролын байгууллагатайгаа холбоотой, судалгааны байгууллагатайгаа. Тэгээ энийг ингээ хөгжүүлэлтэйгээ явдаг. Яг ийм бүтцрүүл орохгүй бол ер нь бол шинэ мэдлэг, шинэ бүтээгдэхүүн үүсгэхэд хэцүү. Манай одоо ихтэй сургуулиудын хэмжээнд одоо яг ингэж багаар ажиллах нөхцөлийг бүрдүүлсэн салбар дундын хамтын ажиллагаа хөгжүүлсэн тийм бүтэц одоо бий болж чадсан уу? Ер нь сургуулиас гадна боловсролын яамч гэдэг юм төрийн байгууллагаас энийг хэр зэрэг дэмжиж чадж байна? Энэ чиглэл рүү харж алхмууд хийгдэж байна уу? Яг нь ер нь бол салбар дундын судалгаа, салбар дундын одоо бүтцийг бий болгох оролдлогуудыг бол их сургуулиуд хийж л байгаа. Гэхдээ хөрсөн дээр бол энэ хараахан одоо яг тийм одоо үр ашигтайгаар биелж байгаа нь бол бага байгаа л да. Яг тэгэхээр энд бас хүмүүс өөрсдөө тэрийг тэр тухайн байгууллагуудын хүмүүс өөрсдөө тэрийг бас ойлгож ухамсарлах хэрэгтэй болов уу гэж бодод байгаа. Яг тэгэхээр одоо ингээд нэг өөрх нь яг тэр салбар дээр ажиллаад зөвхөн тэрүүгээр ингээд ажиллаад явхад л болно гэж одоо хараад байна л да. Гэтэл эн чинь бол одоо уян өнгөрөөгөөд шүү дээ. Тэгэхээр бол одоо ингээд зайлшгүй хамтарч иж, нийлж иж, нэгдэж иж юм хийх ёстой юм а гэдгийг зөвхөн бодлогын төвшөнд биш хэрэгжүүлж байгаа хүмүүс өөрсдөө ойлгох хэрэгтэй болж байна. Энэ манад одоо юу гэдгийг энэ бодлого юунаас их тэр нэг хамаарч чинь эсвэл хүмүүсийн хандлага нь тийм хамтарч ажиллагүй хандлага бас байна уугүй юу? Яг уу хамтарч ажилладаг хандлага бол байхыг үгүйсэхгүй л дээ. Тэгээ ер нь бол бас ажиглагддаг. Нөгөө талаар бол зарим яг салбаруудын хувьд бол бас яг байж байгаа. Яг энэ бодлогын дутагдaltaй тал бас. Та түрүү инновац технологи гэдэг ингээд олон юмар. Ер нь энэ боловсролын системд бол цогцоор энийг анхаарах хэрэгтэй байх л да. Тэгээ сүүлийн үед бид нүс ингээд боловсролын сургалтын агуулга ойр ойрхон өөрчлөгдсөн. Бодлого нь докторгүй байныг яриад байдаг. Та болохоор одоо илүү хурдан өөрчлөгдөх хэрэгтэй гэж яриад тийм хоорондоо зөрчилтэй юм шиг сонсогдол байна л да. Тэгээ доктортой байдал гэхээр өөрчлөгдөхгүй байхыг хэлэхгүй л дээ. Доктортой байдал гэдэг нь доктортой өсөлт алгуурхнаар удаан хөгжихийг л ер нь доктортой байдал гэж би ойлгодог. Манайхан болохоор доктортой байдал гэхээр зүгээр ингээд таглаад ингээд өргөчхийг доктортой байдалтай андуураад байдаг гэж боддог. Гэтэ нэг хандлага нь бол өөрчлөгдөхгүй доктортой байх хэрэгтэй гэж. Зөв чиг баримжаа бол алдагдахгүйгээр
ерөнхийдөө нөгөө нэг алсын хараа нь бол тодорхой яг тийшээ чиглэсэн. Гэхдээ тийшээ хүрэх замдаа бол уян хатан байх л. Одоо энэ том аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж ярьж байна. Энэ өмнөх хувьсгалуудын хоорондын зай нэг хурд байсан. Одоо ингээд ойрхон болчихлоо шүү дээ. Тэгээд 5-р хувьсгал 6-р хувьсгал одоо ингээл бараг л их ойрхон явагдаад байх шинжтэй байна. Ер нь бол одоо биотехнологи, тэгээд энэ бодит физик технологи, тэгээд энэ мэдээллийн технологиор хүчрэгжээд ер нь бол хүн болон робот, хиймэл оюун ухааны хамтын амьдралтай тим нийгэм ер нь бий болох болоо гэж харагдаад байна. Тэгээд яг энэ тохиолдолд нэг асуудал гарч ирэх нь юу гэхээр дэлхийн ерөнхийдөө нийгмийн хувьд бол энэ хоёр ялгаатай нийгэм үүсэх магадлал их ажиглагдаад байна. Яг тэгэхээр энэ өндөр технологиг эзэмшиж байгаа нэг хэсэг нөгөө талд нь зөвхөн хэрэгжилж байгаа хэсэг гэхээр ингээд зааг их үүсэх гэдэг нэг үнзгэрх гэдэг байгаа. Тэгэхээр бид нэр аль талд нь байх вэ гэдгээ шийдэх асуудал ер нь болоод байгаа гэсэн. Ер нь хүмүүс ярьдаг шүү дээ. Монгол хүний нэг онцлог байдаг гэдэг. Тэгээд монгол хүн чинь ингээд хүнд хэцүү нөхцөлд ингээд нүүдлийн юугаар соёлоор ажиллаж амьдарч ирсэн. Тэгээд тэр учраас ингээд янз янзын бэрхшээлүүдийг ингээд бие дааж шийдвэрлэх юутай хандлагатай. Тэгэхээр их бүтээлч байдаг, дасан зохицох чадвар сайтай байдаг гэдэг. Тэрнтэй ер нь санал нийлэх монголчууд ер нь тэр бүтээлч вэ ер нь. Тийм монголчуудын хувьд асуудлыг давж гарах төсвөр төвчээр сайтай болов гэж бодсон. Тэгээд нөгөө яг нэг юмд ингэж баригдмал биш. Задгай сэтгэлгээтэй. Яг нэг талаараа дүрм журамд яг ингэж баригддгүү ч юм шиг харагддаг ч гэсэн нөгөө талаараа бол хайрцаглагдсан биш учраас яг энэ инновац хийх олон байгаа энэ суурь технологиудыг харж агаад шин санаа бодож олох гэх мэтчлэн зүйлүүдэд бол энэ даваа тал болох хандлагатай гэж би боддог. Ер нь бол тэгээд нэг олон салбарыг ерөнхийд нь ингээд яг гоо манайхан ч ингээд нэг бүх асуудлаа өөртөө шийддэг байсан тийм нүүдэлчин уламжлал ингээд гадаа гэрт ингээд мал ах вэ одоо юу гэдэг бүгдийг ингээд ерөнхийд нь бүх юмаа өөрөө мэддэг байсан учраас одоо ингээд нийгэмдэр ч гэсэн бүх салбарыг ингээд ерөнхийд нь харж яадаг тийм шин чанар ажилладаг ерөнхий мэдлэг сайтай. Тэгэхээр ингээд биднэрт юу байна гэдгийг ингээд томоор нь цогцоор нь харах тийм чадамж байгаад байгаа юм болов уу гэж боддог. Тэгээ эндээс бол шин санаа гарч ирэх магадлал маш өндөр. Дээрээс нь биднэрт асуудал маш их байгаа. Асуудал байна гэдэг чинь шийдвэрлэх боломж байна гэсэн үг. Тэгэхээр яг тэрэн дээр одоо шин технологи, шин боломжуудыг хараад тэнд хэрэглэхэд л тэр өөрөө шин инновац болчихж байгаа байхгүй. Тэгээ тэрийг нийгэмд үр ашигтайгаар хэрэглүүлж чадах юм бол тухайн хүнд бол бизнест нь болоод тэгээд үр ашиг нь өгөөд явна. Тэр бол даваа тал нь манай Монгол бол бас. Миний бодлоор бол одоо юу гэдгийг дэлхийд маш олон ингээд гарчсан технологиудыг сайн судлаад бараг тэрийг л ингээд сайн Монгол хувилбарыг гаргаад ингээд юугаад бол хэрэгжүүлээд байвал одоо асар их одоо боломжууд байгаа юм шиг харагдаад байна. Тийм. Ер нь дугуйг дахиад шинээр зохион бүтээх хэрэггүй гэж нэг өгөө шүү дээ. Яг тэр бол технологийн хувьд шинжлэх ухааны хувьд баримтлах ёстой зарчим манай монголчуудын хувьд бид нар маш сайн копи хийх ёстой. Гэхдээ копи хийн гэдэг нь болохоор зүгээр авчирч тавьчаад тэрний конопийн дараад ажиллуулаад зогсож гин гэсэн үг л биш. Яаж ажилдгийг нь мэдэх ёстой гэсэн үг. Яг энийг болохоор олон улсад юу гэж яриад нэхэр технологийн ownership буюу технологиг эзэмших гэж хэлээд байгаа. Технологиг худалдаж авчираад ажилуулах, техник технологиг худалдаж авчираад ажилуулах, тэрийг авчираад өөрөө ойлгож мэдэх хоёр бол газар тэнгэр шиг ялгаатай. Хэрвээ бид нар тэрийг авчираад ойлгож мэдж чадах юм бол өөрсдийнхөө нэмэлт санааг шингээх боломжтой болно. Тэгэх юм бол тэр нэмэлт санаагаар сайжирсан бүтээгдэхүүн маань яг жинхнээсээ инновацийн бүтээгдэхүүн болж ирж байгаа. Яг энэ тохиолдолд бол яг тэр тоног төхөөрөмжийн анх үйлдвэрлэсэн газрын үйлдвэрлэж байгаа продуктуудтай бид нар инновацийн гэсэн бүтээгдэхүүнээр хичнээн холоос байсан ч гэсэн өрсөлдөх чадвартай болчихж байгаа байхгүй. Тэрнээс биш яг адилхан тоног төхөөрөмжийг энд авчираад юм үйлдвэрлээд тэнд үйлдвэрлэж байгаа зах зээлийнхаа төвд байгаа юмтай өрсөлдөнө гэж байхгүй шүү дээ. Бид нар чинь хятадаас нэг оймсны машин авчираад энд оймс хийгээд буцаад хятадд авчиад зархад бол хятадтай үйлдвэрлэж байгаа машинтай өрсөлдөж чадахгүй шүү дээ. Өөрөө бол Кюшугийн технологийн институтэд сурсан. Тэнд нэлээд олон жил болсон баг тийм. Тэгээд ер нь яг Японы тэр сургуулиудын орчин нөхцөл байдал одоо ямар одоо онцгой одоо төрийн дэмжлэгч байдаг юм уу? Сургуулиудын боломжууд нь ямар хөө боломжууд нь одоо манад аваад хэрэглүүштэй санагдсан. Ер нь бол яг судалгааг бол маш их дэмждэг. Судалгааг маш их дэмжинэ. Гэтэ судалгааны практик ач холбогдол болон судалгааны яг тэр бодиттой импактыг бол маш сайн харгалздаг. Тэгээд тэр санхүүжилт тэрнийх нь хариу нь эргээд нийгэмдээ аж үйлдвэртэй нөлөөлж байгаа нь илүү бодит байгаа байхгүй юу. Тэгэхээр бол ингээд
одоо ингээд бидний өнцгөөс харах юм бол тэдний хийж байгаа судалгаа маш өндөр түвшинх юм шиг маш ингээд хийсвэр юм шиг санагдаж байгаа. Гэтэл яг тухайн өөрсдийнх нь улсын үйлдвэрийнх нь одоо улсынх нь аж үйлдвэрийн салбартай харьцуулах юм бол тэр үл яг тухайн аж үйлдвэрийн салбарын хэрэгцээний судалгаанууд байгаа байхгүй юу? Яг тэр ач холбогдлын хувьд тийм хэрэгцээтэй. Бид нар Монголд судалгаа хийгээд шинэ юм хөгжүүлээ гэхэд бол яг олон улсын хэмжээний тийм судалгааг бол хийж болж байгаа. Тэгээд бидний олон улсад одоо юмаа хэвлүүлээд ч юм уу ингээд явж болно. Гэхдээ яг тэр маань манай асуудал, манай аж үйлдвэржилт, манай нийгмийн яг бодиттой шинжлэх ухаанд яг ямар хувь нэмэр яг оруулж ийнө гэдэг нь өөрөө одоо яг асуудал болчиход байгаа байхгүй. Тэгэхээр Японочдоос суралцах тэр юм нь юу гэхээр өөрсдийнхөө асуудлыг судлаад өөрсдийнхөө асуудлын шийдлийг олдог. Тэрэнд нь мөнгөө зарцуулдаг. Бид нар судалгаа хийж байгаа бол өөрсдөө тулгарч байгаа асуудлыг шийдвэрлэх чиглэл рүү судалгаа хийх. Өшөө илүү тэрний дараагийн шатыг яг ухтаж тоссон судалгаануудыг манай тийм практик нэр нь одоо захиалга ирээл тэрнээ ингээд шийдлийг гаргаж өгвөл яг нь сүүлийн үед бол гэтээ компаниуд их өөрсдөө ойлгож эхэлж байгаа. Ягаад тэгэхээр одоо технологи өөрөө асар хурдцтай хөгжиж байна. Яг энэ технологийн хурдцтай хөгжлийн үед судалгаа гэдэг юм бол зайлшгүй чухал болж байгаа. Судалгаа хөгжүүлэлт гэдэг юм. Тэгэхээр энэ судалгаа хөгжүүлэлт гэдэг ямыг компаниуд яг чадaltaй компаниуд л өөрөөхөө дэргэд аваад хийж байгаа. Яг тийм боломж олцсон муутай компаниуд бол их сургуультай харилцаа ашигтай хамтын ажиллагаа хийхээс өөр аргагүй байдалд орж байгаа. Одоо зарим нэг компаниуд бол их сургууль руу хандаад ингээд за нэг ийм асуудал байна, энэ асуудлыг шийдвэрлэхэд боломж олцсон юу байна гэдэг ядчил наацхан санаа авах үүднээс ингэж хамтын ажиллагаа сэргэж эхэлж байгаа. Анх бол яг ингээд нөгөө нэг их сургуулийн үйл ажиллагааны онцлог төр судалгаа гэдэг юмны хөгжүүлэлт гэдэг юмны цаг хугацаа шаардсан байдал, хөрөнгө мөнгө шаардсан байдлын онцлогийг компани болон бизнесийн байгууллагууд сайн ойлгодгүй байсан талтай нөгөө нэг синхрончлогдож чаддгүй байсан. Одоо бол тэрийг ингээд ойлгоод эхлэх юм бол компани жоохон хүлээцтэй их сургууль нь арай жоохон хариуцлагатай байгаад ингээд явах юм бол энэ үр ашигтай ажиллагаа цаашаа улам хөгжих. Ер нь одоо танай лабораторийн жишээн дээр ч гэдэг юм уу чадамж нь нэр байна те. Одоо энэ компаниудын өмнө тулгамдсан улс орны өмнө тулгамдсан асуудлыг шийдлийг гаргах чадамж ер нь хэр төвшөнд байгаа. Тий, ер нь бол технологи өөрөө асар хурдан хөгжиж байгаа учраас бол тэрийг ингээд зайлшгүй байн хурдан урдан сэлгэж эзэмшиж явах хэрэгтэй. Энийг эзэмшдэг хамгийн гол хүч юу байдгүй гэхээр оюутнууд байдаг. Ялангуяа гадны практикаар бол энэ төгслийн дараах сургууль буюу одоо энэ магистр докторийн оюутнууд. Манайд яг энэ сургууль яг тэр утгаараа хөгжиж чадаагүй байгаад байгаа учраас яг тийм ажиллах хүч бол бага байна. Гэхдээ бакалаврын оюутнуудад төшөглөөд тодорхой хэмжээний ажиллах хүч, тодорхой хэмжээний шинэ технологи, шинэ соргог тийм мэдлэгийг тэнд бий болгох боломж бол байгаа. Гэхдээ яг хөө зүгээр одоо либерал арт системийн хувьд бол энэ жоохон танигдаад байгаа ч гэсэн яг энэ технологийн салбарт бол байж л байгаа асуудал. Нөгөө талаас хүний нөөц нь бол юм байж байгаа. Нөгөө талаас бол техник тооны төхөөрөмж. Техник тооны төхөөрөмж бол жоохон хязгаарлагдмал. Яг тэгэхээр гадны улсуудад яг энэ систем хөгжүүлэлтийн инновац хийж байгаа газруудад индустрийн хөгжсөн байдаг учраас аж үйлдвэр нь хөгжсөн байдаг учраас дизайн хийсэн их сургуулийн санаа үйлдвэрүүдэд очиж шууд бодит бит юм болоо хүрээд ирж байгаа. Манай тохиолдолд бол яг энэ үйлдвэрлэл байхгүй байгаа учраас энэ зай холтчоод байгаа байхгүй. Бид нар хятад захиалж хийлгэх үү эсвэл хайж явж байгаад нэг ганц хоёр гараараа хийдэг хүнээр очиж юм хийлгэх хүч байдаг юм уу ийм асуудалтай тулгарч байгаа байхгүй. Тэгэхээр их сургуулийн хувьд бол ялангуяа миний бодлоор бол бараг жижиг хэмжээний үйлдвэр болмоор байгаа байхгүй. Прототип, аган шатны бүтээгдэхүүнүүдийг гаргадаг, биотехнологи, нано технологи, загварчилтын юмуд гаргадаг, роботикс гэл бүх юмыг хийж чаддаг байх хэвээр дотроо ингээд бүрэн жижиг үйлдвэр шиг. Прототипын төвшөнд олон дахин туршаад хамгийн эцсийн байдлаар за энийг ер нь олноор үйлдвэрлэж болохоор юм бүтээгдэхүүн болцоо гэсэн тохиолдолд бид нэр хятад захиалж болно шүү дээ. Тэр үл дараагийн асуудал. Тэгэхээр яг иймэрхүү орчныг бол одоо бүрдүүлэх шаардлагатай болж байна. Тэгэхээр энийг бүрдүүлэхийн тулд бас тэгээд дүрм журмын өөрчлөлт гэдэг янз бүрийн юм гарч ирэх байх л та. Яг их сургууль өөрөө судалгааны сургууль болоод явж байгаа сайшаалтаа дахиад өөрсдөө энэ хөгжүүлэлт бизнестэй илүү сайн холбогдох энэ технологи дамжуулалт энэ нь бол өшөө сайн олмол илүү сайн болох хэрэгтэй. Яг энэ инженерчлэлийн чиглэлийн одоо үйл ажиллагаа туршилтуудтай судалгаанууд ингээд олон сургуулиуд дээр хэрэгжилттэй төрийн өмчийн болон хувийн. Тэгэхээр энэ ихтэй сургуулиудын судалгааны бүтцүүд хоорондоо хамтарч ажиллах юу нэр байдаг юм бол тэ туршлагч гэдэг юм уу сонирхол нь ер нь нэр байдаг. Энэ ер нь жоохон тааруул та. Ягаад тэгэхээр манайд тийм практик яг бодиттой үр ашигтай тийм технологийн одоо техникийн инженерчлийн төслүүд их сургуульд хэрэгжих нэг цөөн байгаа байхгүй яг бодиттой төсөл. Тийм төслүүд хэрэгжээд эхлэх юм бол ингээд хүссэн үсэг татагдаад ороод ирнэ.
Төслүүд яаж нэхэр нэг салбар руу чиглэсэн төслүүд яваад байгаа учраас хоорондоо ингэж яг бодтой уялдаж ажиллах эрэлт талаас жоохон юм байгаа тийм. Яалтчгүй нэг тийм салбар дундын асуудлыг санхүүжүүлээд энийг шийдээгээд тэр том төсөл бодтой практик төсөл өгчих юм бол хүсүүсээгүй тэр төслийг явуулж байгаа багийнхаа ингээд хэрэгцээтэй хүмүүсийг татаж авчираад оролцуулах асуудал бол. За манай цаг маань ерөнхийдөө дуусчих. Гэхдээ нэг асуучмаар санагдаад байна. Саяхан нэг сонин дээр ч үлээ нэг юм дээр нэг мэдээлэл гарсан байсан. Японочууд одоо ирээдүйн инженерүүд Монголоос бэлдэнэ гэдэг нэг тийм цуурхалч юм нэг тийм мэдээ байсан л та. Энэ талаар та ямар одоо Японочууд ч Монголын нэг мянган инженерийг бэлдэнэ гэдэг нэг төсөл хэрэгжээд байгаа. Баахан хүн тэмч сураал буцаж ирэл байгаа. Ер нь алстаа тийм хандлага байгаа мó хэрвээ тэр үнний ортоо бол ямар үндслээр одоо тийг шийдсэн юм болоо. Японочдын хувьд бол яг нөгөө ажиллах хүчний хомсдолд ороод ялангуяа тэгээ өндөр технологи хөгжсөн учраас инженерүүд бол одоо маш их хэрэгтэй байгаа. Тийм учраас Азийн орнуудаас асар их инженерүүдийг татж байгаа. Тэр бодлогоо бол зарлцсан. Тэгээ одоо ингээд нээлттэйгээр ингээд шууд тэрийг зарлаад ингээд зуучлалын компаниуд гарч ирээд ингээд хүмүүсийг шууд тухайн улсад нь очиод ингээд аваад байна. Манай усаж гисэн ирээд одоо өнгөрсөн жил манай электроникийн салбарыг төгссөн оюутнуудыг одоо бөөнд нь аваад явуулчлаа шүү дээ тий. Тэгэхээр бид нэр инженерүүдэд алдаж байна гэсэн үг. Яг хөө нэг юм ба манай мянган инженер төслийн хувьд болохоор ингээд Японд суралцсан хүмүүсийг ирээд улсдаа Монгол улсдаа 5 жил ажиллах тийм гэрээтэй явж байгаа учраас тэр хүмүүсд буцаж ирж байгаа. Яг шууд Японоос татагдж байгаа хүмүүсийн хувьд бол буцаж ирэх бол баталгаа байхгүй. Энийг бол нэг талаар бол одоо брэнд дрейн гэж тархиа алдаад гол потенциал алдаад байна шүү дээ тий. Яг нь монголчуудын хувьд жишээ нь 17 оны нэг судалгаа би нэг сонсч байсан. Тэгэхэд дээд боловсрал эзэмшсэн хүмүүсийн дотор эзлэх гадаадд төгсөгчдийнхөө хуваар Монгол улс дэлхийд нэгт орсон 17 оны байдлаар. Гадаадд боловсрал эзэмшиж байгаа масаараа их байна шүү дээ тий. Хүн амхад одоо харьцуулахад. Энэ нэг талаасаа сайн хэмжиг сонсогдож байгаа боловч нөгөө талаасаа тэр хүмүүсийн хэдэн эргэж ирж байгаа бол гэдэг нь маш том асуудал байгаа байхгүй. Тэгэхээр одоо манай улс өөрөө яг энэний эсрэг бодлого одоо хэрэгжүүлэхгүй бол одоо тэр хүний нөөцөөр урсгаж алдаад байна л гэсэн. Эргэж татах бодлого хэрэгжүүлэх хэрэгтэй. Татах гэдэг бол тухайн хүмүүсийн ажлын байр нөхцөл, нийгмийн асуудал, ажлын байрны асуудал, дахиад тэр ажлын байрны тухайн салбарын хөгжлийн 10 жилийн бодлогыг 10 жилийн хөгжлийг харсан бодлогын тодорхой тогтвортой тавьж өгсөн. Яг тийм цогцоор нь харсан бодлого хэрэгжүүлэхгүй бол хүмүүсийг бид нэр алдаал дуусгах хэрэгтэй. За манай цаг маань үндсэндээ дууслаа. Баярлалаа. Тэгэхээр эрхэм үзэгчтэй одоо бидний урилгыг хүлээж авч одоо Монгол Улсын их сургуулийн нано хиймэл дагуул хөгжүүлэлтийн лабораторийн эрхлэгч доктор Эрдэнэбаатар хүрэлцэн ирж одоо ажил төрийн дөрөвдүгээр хувьсгал одоо мөн мазаалаа хиймэл дагуул мөн инновац технологи инженерчлэлийн одоо ирээдүйн чиг хандлагын тухайг сонирхолтой одоо яриа хийлээ. Тэгээд та бүхэнд бас сонирхолтой байсан байх гэж бодож байна. Одоо та бүхэн сайхан амраарай. За бидний урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. Таны ажил хэмжсэн.